сэн зурта учраас хатуу сэн зурсаа учраас буруу мэдээлэл өгдөггүй. Эндээс үсгэд одоо Ховд аймгийн булган Ярантын момтоор ямар ч хяналт бүртгэлгүй 400 мянган тонн нүрс гарсан харагдаад байгаа юм л да. Энэ нэг тонноос 150 доллар ихэд одоо манай улс дорх 60 сая доллар алгуулсан байгаа. Мөн төсвийн оролт татвар нэрээр орох ёстой байсан хөрөнгө алгуулсан байна. Тийм учраас энэ Монгол Улсын Засгийн газар Цангиам эдэн засгийн яам энэ дээр нэг анхаарал тавиад шалгаад нэг зөв мэдээлэл өхөн зөв байх гэж бодож байна. Нөгөө талаар хятадтай царайны ийм одоо буруу мэдээлэл өгөхгүй л байх гэж бодож байна. Өөр телевизээрээ сасаа ярьсан шүү дээ. Энэ талаар асууя. Хоёр дахь нь мэргэжлийн ялтын газрын даргаас асуух асуудал байна. За энэ ийм хэрэгслийг хяналшалах төв лаборатори байна л энэ. Монгол Улсын аюулгүй байдлаас энэ бол одоо сайн ажиллах ёстой. Бүхэн одоо гадаадаас импортоор орж байгаа ийм эмнэлгийн хэрэгслийг шалах ёстой. Гэтэл энэ лаборатори одоо гүчин чадал муу, зарим аппаратууд нь ажиллахгүй байна. Нөгөө талаар мэрэгчлүүд чангалтгүй байна. Энэ талаар одоо төсөвдөр ийм тавиулсан уу, хуулийн юун дээр өөрчлөлт оруулсан уу гэдэг асууя. За 22 бар сүрэнгийн баасан дорч мэрэгжлийн ялтын газарт. За гишүүний асуултанд хариулъя. Хоёр асуулт асуулаа. Би хоёрдугаар асуултын хүрээнд асуултанд хариулъя. Баасан дорч. За лабораторитой холбоотой асуулт хөндөж ийн гишүүн. За ер нь бол яг им имлгийн хэрэгслийн хяналт өөрөө бас мөн мэрэгжлийн ялтын эрхийн газрын харьяанд байсан. За 2019 оны хуулийн өөрчлөлтөөр Мэргэжлийн ялтын ерхий газрын энэ им имлгийн хэрэгслийн хяналт чиг үүргээрээ салбартаа буюу эрүүл мэндийн салбарт эрүүл мэндийн яамны харьяа очсон байгаа 19 оны хуулиар. За тэгэхээр энэ лабораторийн асуудал нь бол манай мэргэжлийн ялтын байгууллагууд нь харьяанд бол байдгүй эрүүл мэндийн яамд харьяалагддаг. А гэхдээ Монгол Улсын засгийн газараас 2022 оны 6 дугаар сарын хуралдаанаараа энэ юу нь лабораторийн асуудалдах асуудлаар шийдвэр гаргасан байгаа. Тэр нь өнөөдөр яг энэ төрийн байгууллагуудын лабораториудыг харахаар яг ингээд тус тустай. Жишээ нь мэрэгжлийн ялтын эрхийн газар одоо хүнсний аюулгүй байдлын лаборатори нь, мал эмнэлгийн эрхийн газрын харьяа мал эмнэлгийн чиглэлийн лаборатори нь, эрүүл мэндийн яамд эрүүл мэндийн лаборатори нь, гайлийн эрхийн газарт хилийн хориод зэртэй холбоотой ингээд лабораториуд өөр өөр байгууллагуудад ингэж шилжсэн. Яг лабораторийн нэгдсэн тогтолцоо байдгүй. Иннээсээ болоод нөгөө төсөв мөнгөтэй холбоотой, шинжилтийн холбоотой асуудлууд нь өөр өөр бодлого шийдвэрээр өөр өөр ингэж тарамдаж хэрэгждэг юм байна лээ. Тэгэхээр энэ засгийн газараас 6-р сард гарсан шийдвэрээр ямар шийдвэр гарсан гэхээр энэ лабораторийн нэгдсэн тогтолцоон шийдэх нь зөв юм байна. Энэ лабораторийн нэгдсэн тогтолцоон шилжих асуудлыг үе шаттайгаар шийдвэрлэж энэ нэгдсэн тогтолцоо руу түргэн шуурхаа шийдвэрлэе гэсэн шийдвэр гарсан байгаа гэшүүнэ. А ер нь лаборатори асуудал өөрөө тоног төх хөөрөмжийн хувьд, хүний нөөцтэй хувьд хүндрэлтэй байгаа юу гэвэл хүндрэлтэй байгаа. Стандартад энэ мэрэгжлийн ялтын хуультай холбоотой өөрчлөлтөөр мэрэгжлийн ялтын эрхийн газрын харьяанд байсан лаборатори бол стандартчил хэмжилтүүн газар руу шилжиж байгаа. За өмнө нь 12-ын хүртэл бол стандартчил хэмжилтүүн газрын лабораторийн асуудлаа хариуцдаг байсан байгаа. Өөрөөр хэлбэл шадар сайдын харьяа руу шилжиж байгаа. За болооны бэйсийн гишүүн тодруулъя. Сайн нөгөө манай Монгол улсын талаас сая 800 мянган тонн гэсэн гарч байгаа нүрс. За Хятад тал болохоор ч 2 сая 100 мянган тонн гэд ярьж байгаа. Хөрлөбаатар саядаа бийн засгийн газарт мэдээлэл хүргүүлсэн. Ийм одоо хулгайгаар нүрс гарч байна уу? Энэ талаар мэдээлэл авсан уу гэдэг асуух гэдэг. За дасцуугийн ямар хэсгэл нь засгийн газар ирэх газрын дараа Монгол улсын сайд хариулна. За бэйсэн гишүүний асуултанд хариулъя. Энэ мэдээллийг аваад галийн ерхий газар нэгтэлж байгаа. За яг хилийн бомтар гарсан дүм мэдээ яг тэр цааталтаа хевдлэлээр нь гарсан дүм мэдээтэй зөрж байгаа гэсэн юм зүйл яригдсан. Гэхдээ яг хятадын талд гарсан тэр мэдээлэл нь хизээ гарсан,
хэдний өдөр хэвлэл мэдээлэлээр гарсан бай гэдэг нь бас тодорхойгүй байгаа учраас яг тэр дүн мэдээтэй Монголын гайлийн мэдээг толгож үзэх боломж бол одоохондоо байхгүй. Гэхдээ гайлийн ерхий газраас хятадын талд одоо дүн мэдээгээ ирүүлэх хүсэлтийг тавьсан байгаа. Тэр дүн мэдээ хариу ирсний дараа толгож эргэж мэдээлье. За гүшүүд асуулт